зүйлээгөө. За сайн байна санаа. Та бүхэн энэ дрим мэндийг хүргэе. За крипто версус нөгсөн л таа сонцлог гэсэн крипто цогцолтой холбоотой мэдээ мэдээллүүдийг бэлтгэсэн байна. За. За. За тэгэхээр ер нь бол биткойн маань сайхан өсөөд 30k гэдэг төвшөнд ирдсэн. Одоо 34 35 өвчлээ. За тэгээд нөсөлтөнд бол ингээд нэгэн сэтгэл хангалуун бас бус байна. А хангалуун байгаа би. Би бас авалцсан байгаа. Би бол BlackRock таартай. Би шинэс чаар. За нөгөө fake news олж исэн мэдээтэй холбоотой мэдээ чинь дахиад буцаа гараад ирсэн. Тэрнтэй холбоотой нөхцөлүүд бас орж ирүү гэдэг зүйл ягдчихаа. Одоо fake news гэдэг нөгөө урдны видеох юм юу батлагдлаа гэдэг мэдээ чи тээ. Тэр мэдээ чи өөрөө батлагдлаа гэчихэд араас нь source нь юу юм бэ гэдэг нэлээ батлагдаагүй гэдэг мэдээ олж чуу буцаад унсан. Тэгээд буцаад өссөн. Чи тэр үед юу ч байсан? Би тэр үедний савалсан. Deposit Trust and Clearing Corporation гэдэг за энэ болонго тим нөгөө нэг ETF ч байна уу, Trust ч байна уу, тэднийг ингээд лист хийдэг байгууллагын вебсайт юм байна. За эднийх дээр болонгууд BlackRock гэдэг компани, iShares гэдэг Bitcoin Spot ETF-ийн одоо ингээд нэр ороод ирсэн. За ардлалтан тикетэр нэгтэй N гэдэг тэмдэглэлтэй байгаа юм байна. N гэдэг нь болонгоо хүлээлтийн байдал тийм үү? Хүлээлтийн байдалтай олон нийтэд нээлттэй болоогүй гэсэн утгаар илэрхийлсэн юм байна. Хизээ N арилгах уу? За одоо SEC зөвшөөрлөд гутал шууд BlackRock-ийн Spot ETF ер нь бэлэн юм байна л да. Одоо зөвшөөрлөл гэж юм асуу, бусдаараа бүх зөвшөөрлөл бус юм нь одоо бэлэн болсон. Тэгэхээр ингээд лист хийгдсэн нэрээ ер нь энэ нөгөө нэг fake news гэдэг юм мэдээ чинь баг баттай болж эхэлчих юм шүү гэдэг нь яригдчих байгаа юм байлээ. За тэрний дараагаар Galaxy Digital-аас айгүй гоё судалгаа бас мэдээ болж хэгдсэн байлээ. За тэдний хаар болонгууд ETF батлагдсан одоо эхний жилд order их одоо spot ETF-ийг орж их мөнгө усглалыг үүсгэсэн загвараар тооцоод за одоо байгаа ханшиг бол дахиад цаашаа жилийн дотор 74.1% бол баг ингээд баттай өсөх магадaltaй гэдэг тооцоо хийсэн байгаа юм байна лээ. Тэгэхээр ер нь бол 3 жилийн тооцоог нь хийсэн байсан. Тэгэхэд одоо байгаа мөнгөсөө нилээдгүй хэмжээгээр нэмэгдээд volume бол амар ихтэй байхаар. Тэгэхээр ингээд volume өсгөрч одоо ханшин буцаад all time high хийх үгүй юу гэдэг үс нөхөлтэй л юм л та. Хин штэ одоо. Тэгэхээр өсгөлөр чинь бид нар юу хийх гэсэн юм бэ? Одоо long л бариад байж штэ. Оо нэтэ баваад л одоо би тэр лонго барай л хэзээ хаах вэ? Танд гоёмаа. Биснес. А юу юм бэ? А хэрэг батлагдчих юм бол тэр график нь байгаа байх тий. Одоо эхний жилдээ тэд 20 жилдээ тэд 30 жилдээ тэд хэмжээний болом хэмжээний одоо хөрөнгөд орж ирнэ гэдэг тэр юу нь байгаа юм тий. Одоо тэрийг энэ доороос харах. Одоо тий харуулах бах. Тэгээд ерхэт буулрын сикл яаж яваад байгаа вэ гэхдээ хэрүүлээ нөгөө биткойн доминансыг тайлбарсан мэт болох. Тэрнээс өмнө яг хад биткойн эхэлж өслөө араас нөгөө нэг том альткойн төслөө тий. Юу ч үгүй BNB, Cardano, Ethereum. Тэрний араас болонгууд одоо дунд хэмжээний гэж яригддаг альткойн төслөө. Араас нь жижиг буюу микрокойнууд орж ирнэ. Тэгээ биткойн буцааж унж эхлэх үед хамгийн түрүүнд биткойн унах. Тэр хооронд альткойнууд болон одоо mid size гэдэг босод коинууд гэдэг өсөлт байж байна. Биткойн унж яхад үүсдэг шүү дээ. Тэнгуутаа араас нөгөө том тог гэдэг том койн гэдэг Ethereum, BNB тэр унаад тэгээ энэ хооронд болонгууд нөгөө дунд болон жижиг микро одоо meme коинуудаас өсөлт байж байгаа юм байна. Ингээс шатаралтгаар ингээд ээлжлээд яваад байдаг. Тэнгуут биткойныг дөнгөж санаж доошо жоохон унахтал нөгөө нэг альтернатив коинуд бүгд цог унчиж байгаа болохоор энэ бас нэг талаараа юу яг энэ өсөлтөс сэтгэж байгаа хүмүүс бас баг юм болов уу гэдэг би бол хойдолт гэж бодод байна л да. Жоохон доошо унахтал шууд нөгөө дээш өсчихсэн бүх одоо юу гэдэг нь коинуд буцаа унчих шнээ. Айгуу ортол. Айгуу мэдрэг байна тий. Тийм болохоор бас яг ихтгэлтэн өсөлтөнд бас ихтгэл багтаа байгаа юм болов уу гэдэг. Тэгээд тэрнээс гадна нэг сонирхолтой юм байд юм байна. А зөвхөн coin дээр альчаа хийдэг гол хөвцөн дээр альчаа хийдэг хүмүүс байвал биткойнтай холбоотой хөвцөнд бас яг энэ өсөлтэй тад аюулсан өссөн юм байна. Аа. Тэд нар нь гэх юм бол одоо Riot Blockchain, Coinbase, MicroStrategy-ийн компаниуд одоо MicroStrategy бол одоо бүр нийт авсан coin дээрээс одоо 1 тэрбумын одоо цаасан дээрх ашигтай байгаа гэдэг юм байна. Тэгэхэд бол аливаа хөвцөн байж байна тийм. Аа. Нийтдээ тэднээс одоо 468 тэрбумаар 160,000 биткойнтай авсан. Одоо тэдээс нэг тэрбумын ашигтай авсан байгаа юм. Хэрвээ зарах юм бол за манайх бол зарахгүй нэмж авна л гэсэн зүйл ярьчлаа л тийм. Одоо нөгөө ESO доллар уусан нүлээ. Хайр явах тийм. Дунаж юм бас юу лээ. Гэтэл тэд нар ч 32-3 байсан сайн байна. Тэгээд аль дээрээс яг бид нар мэдээний тоохоо байсан ч гэсэн нөгөө аль дээр өдөр болгомоор нэг биткойн хөдөлж авах гэдэг юм. Ярьжсэн тэгээд үнэхээр яг тэгж доллар cost average хийж авсан бол баяр үргээ. Тэгээ онгорсон сойш одоо нөгөө нэг хамгийн өндөр өгөөжтэй хөрөнгө оруулалт гэдэг дээр биткойн тасраад хэрэг болж байгаа юм байна лээ. Стак гэж гисэнд хаалаа ирсэн. Аа оны ихнес яг оны ихэнд онцлогт мөч та биткойн авсан бол 147,000 ашиг хийцэн бахаар юм байна лээ. Гэхдээ гиснээс нөгөө талд нь одоо явагдаж байгаа хамгийн гоё мэд сонирхолтой мэдээ гэх юм бол ер нь шүүх болно гэдэг нь. За. Grayscale
Яа, санхүү цолохоор та шүүхтсэн. Ихэд бол ялцсан байгаа. XRP шүүхтсэн, ялцсан байгаа. Ялснаас гадна бүр юунуудхан цэг бол давал залдахгүй гэдэг үү. Ялаад илүү гараад байгаа шүү дээ. Coinbase тэр хооронд олонгууд шүүхтэл явж байгаа. XRP-г угаас үнцаас биш гэж тооцсон учраас Coinbase дээр ажиллаж байгаа бос coin ч гэсэн үнцаас биш гэдэг ингээл таамаглах магадлалтай. Араас нь Binance бас шүүхтэж байгаа. CZ олонгууд тэр нь одоо бидний эсрэг өгсөн хэмжлэг тэр чинь хүн болгоч гэдэг үсэлтийг гаргасан байгаа. Инээс гадна XRP өөр IPO хийх гэж байна удаа гэдэг одоо нөгөө нь юу ихтгэл өмнөш нарс байгаа даа. Ягаад гэвэл XRP-ийн зарж байгаа ажлын байгууд нь юу байсан бэ гэхээр одоо хөвцөө зэмш тайлцах харилцааны менежер гэдэг зүйл хийгдэжсэн. Тэгэхээр XRP магадгүй бас хөвцөө гаргасан том компани болох магадлалтай юм шүү гэдэг зүйл хийгдэж байгаа. За энэ хооронд юу одоо нөгөө CBDC буюу төв банкны захин мөнгө гэдэг одоо coin байгаа даа шүү дээ. Хиттийн одоо тэр захин мөнгө анх удаагаа 7-оос ингүүлэн ашиглаж хэлэгдлээ гэдэг нь үүтэй гарч ирсэн. Энэ юу байсан бэ гэдэг нь бичүүд дамжуулаад PetroChina 1 сая баррел одоо гадрын тосыг авлаа гэдэг. Гэтэ энийг олонгууд ECNY буюу нөгөө төв банкныхаа токенор одоо coin-оор авсан байгаа даа. Гүдгийг авсан байна шүү дээ. Энэ одоо зөвхөн нэг л гүйлийн сүртэй биш гэж би бол маш их таа тэгж бодсон. Гэтэ олонгууд нөгөө гүйлтэйч байна. Амар хайм байсан юм байна. Олон ус интернет шүүхэд дээр гүйлийн мүүлийг наач бүр ингээд орлоод байна шүү дээ. Тийм, сүйтэйг олоход ихний алма хийжлээ гэдэг. Энэ бас энэ шиг өөрсдөө айла таатай аюу амраа багтай тэр олон онохгүй, шимтгэл нь баг, хуурдан, сипсап байд уусч байгаа. Чи ямар сони би юм том гэдэг. Наа уушлаарэ. Наа уушлаарэ. Уушлаарэ. Бизнес. За одоо би юу хэлэж байна гэдэг тэлэр. За. Биткойн одоо чи унахыг хэлдэж байгаа юм уу? Биткойн одоо гоёгцсон байна тий. Тэнгууд лонч мэдөө. Тийм, я байнсас лаунч байх зарлах магадлалыг өндөртэй байх гэж би бодож байна. Тэгэхээр би энэ нэг шорт юм уу лонг? За эсвэл тэр нөгөө нэг шинээр гарах төслүүдийн одоо air drop-ыг авах магадлал боломж юу вэ? Тэрийг сонсох. Одоо ZK-ийн энэ төр нэлээд хайп болж байгаа юм тийм. Тийм, одоо нөгөө air drop хийх гэдэг. Air drop хийх гэдэг юм хөртлөө хүлээлт төсөлдөд байгаа шүү дээ. А би ч юм бол air drop хийцэн. За та битүүрийн ZK-ийн гимчлэг үтжсэн бол тэр үйлдэлүүд дахин давтаад бас тээр нэмсэн юмнууд бол нэмээд хийх үзээрээ. Одоо ZK-ийн layer 0 гэх төслүүд хүлээгдэж байна. Аа 11 сар 12 сартаа хаан шийдлийн тогтмол байчихсан бол энэ эйж оп хийх магадлалууд нэг өндөр баха. За энэ жилд хэлэх юм ахэ дараа жилийн ширч юм уу те? Юу нэг хийнэ гэж бооч юм те? Юу нэг юу гэж байгаа. Криптоверс хамтарч ажиллах лам бүлэрийг үрж байна. Таиландд юу гэж байгаа юм бэ? Нөгөө нэг одоо ингээд криптогийн үн хашиг хүмүүс янз бүрэл таамалт хийж байгаа штэ. Тэгвэл нөгөө tarot card гэдэг юм бэ тийм ээ. Одоо нөгөө нэг орд мод сонирхдаг хүмүүс те tarot-аар бас тахын хэлдэг юм л та. Тэгмээ Таиландын одоо Reddit форум дээр тийм tarot card-аар хүмүүс ингээд мэрэгэлт юм байна. Гэхдээ нэг хүн бол нилээн ингээд магадтай мэрэгэлж байгаа юм гинэ. Тэр card-аар 11 сарын хавцаа ерөөхдөө нар гарна л гэдэг зүйл бас ирсэн юм шиг үйлээ. Яг ертөнцөд тэгэхээр тэр өдрөөс нар гарч байгаа даа. Тийм. Гэхдээ crypto засах нар гарна гэсэн юм шиг үйлээ шүү дээ. За хамгийн сүүлд нь олонгод би нэг Peter Brand гэдэг энэ хүний шинжилгээний тав хүнтэй уулзчих гэж бодсон. За нас нь саргалт орч үз тээ. Манай хүн бол нэг ерөөсө 3 юм гэл хэлжээ. За Bitcoin-ийн одоо тийм ярол гэдэг зүйлийг бол бид нэрэлцэн үтцсэн. Ярол цэгт бол хөрчсөн. Өнгөрцөн. Тийм, ярлч одоо өнгөрцөн. Дахиж яролно гэдэг нэг тийм хүлээгээд авах шаардлага байхгүй байна. А хоёрдугаарт нь болонгууд. За харин all time high бол дараа жилийн өвтөр хөлтлөөс нааш бол ирнэ гэж байхгүй. Тийм, сэтгэл зүйтэй энэс өмнө бол очих гэж юу бол төлөвлөхгүй байна. Гэхдээ цацалыг хүн таамаглах боломжгүй эсэлтэй гэдэг санаарай гэж хэлээлээ те. Гэхдээ энэ өөрөх нь зүг үтж байгаа бол all time high гэдэг зүйл 24 оны 3 дугаар хөлтлөөс нааш вэ. За тэгэд тэр хооронд юу болох вэ гэхлээр одоо нэг Chop Festival болно уу буюу одоо энэ хооронд болонгод туршлагагүй болно одоо нөгөө нэг Farmer төг хүмүүсийг юг мөнгөнд завчих тэр савлгаанууд л их орж ирэх бах та гэж хэлсэн. Сайн завчихсан. Чамаг завчихсан гэж чинь одоо чамаг садан 5 байдаг гэдэг 5-ыг завчихад л явчих нь шүү дээ. За ямар ч байсан ингэ миний хөрөх мэдээлэлний үгэд дууслаа. За чиний мэдээд дууссал ингэ дугаараа дуусгая. За одоо technical analysis болон луга шууд орцгаая. За За сайн байна уу? Ингээд technical analysis юм болонда тавтай байрал. За scheme-ийн ямар ч analysis хийсэн байна. BIOS analysis-тэй comeback хийлээ. За ямар ч зүйл total дээр л update хийгээ явчихъя. За түрүүлэн total дээр нэг юмрхүү bearish дээр нь байгаад байна. За тэгэхээр ерөнхийдөө бол coin-и ерөнхийдөө доод бол дээшээ байгаа. Тэгэхээр яг futures арилж байгаа нэлийн эрсдэлтэй учраас spot арилж байгаа хийж ивэл одоо үйл айгуу дэжгүй цаг үе юм болоо гэж бодож байгаа юм. За ямар ч spot руудалтаа авалт хийсэн бол ямар ч style ашиг руу орж ирсэн болов уу гэж таамаглаж байна. За spot гэснээс за одоо яг total дээр юу болоод байна вэ гэхээр за одоо нэг иймэрхүү жижигхэн нэг юм тааз маягийн зүйл ирсэн байна тий. Одоо ерөөд өсөлтөө л хандсан гэж харж байна. За дээр нь ерөөд мэдээний энэ төлөөд одоо дуусчлаа тий.
одоо яг дараагийн том өсөлтийн мэдээ юу байх вэ гэхээр SEG баталлаа. За SQL одоо хориглолоо гэдэг аль нэг энэ хоёр шийдвэр аль нэг нь гарч иж нэлийн том хөдөлгөөн орж ирэх бол одоо ингээд харах юм бол ихэд крипто дээр мэдээ байхгүй айгүй боломж багтаа боё. Ингээд ихэд range баяхтай. За ингээд ихэд мэдээ гараараа нэлийн усчдаг. Мэдээ гараараа нэлийн ундаг ерөөсөө мэдээ дээр айгүй мэдрэг болчиход байна. Тэгэхээр мэдээг үед л нэлийн range хөдөлгөөнтэй. За мэдээ гараараа усчдаг. Тэгэхээр одоо дараагийн мэдээ юу байна вэ гэхээр одоо SEG одоо ихэд бол BlackRock дээр нэлийн ticker enter авцсан учраас нилийн шахаж байгаа болов те. Тэгэхээр мэдээж дедлайнаас өмнө алих гарахыг нилийн хүсэж байгаа шүү. Тэгэхээр тун утгаас энэ хуцаанд нэг жишэг side way мэт хөдөлгөөн явьж хагаад нэг мэдээ гарснаад дараагаар энэ зоныг үлдэн шистрэх бол өгсөн таамагтай бол байна. Тэгээ бас унах магадлал бас байгаад байгаа. Зарим хүмүүсийн үнсэж байгаа болонгууд тетер ч юм уу одоо асуудалтай байдаг. Тэднэртэй холбоотой ноцтой мэдээ гарах болов гэдэг хүлээлттэй байгаа юм лий. Аа тетерийн зүгээс болонгууд бас эсвэргээр нэг технологи нэвтрүүлж байгаа юм юу гэдэг тэлэр манай ингээд яг ингээд нөөцөнд байгаа резервийг ингээд боддоор хянах боломжтой болно тийм шилэн болно гэдэг зүйл бас яэгдэж байгаа юм байлээ. Гэтэ ер нь тэгээд бидний нэг таамаглаагүй мэдээлгийн тооч ирээд үнэлэждэг шүү дээ тий. За биткойн хувьд за бүр том цагаар нэлээ харч за дейлигээр харж байгаа гэж ойлгоорой. За дейлигээр харахаар за баарыг ингээд үүссэн ч болох юм байна дөө. За нэг иймэрхүү батарын дотор яваад байгаа. Миний энэ шинжилгээ хөдөлчихжээ хэрэг. За ингээ харуул. Нэг юм. Доороо юм шалтай. Дээр юм 3 таацлцсан. Хэсэг дээр одоо биткойн ирчээд байгаа. Тэгэхээр одоо энэ дээр ихэд энд ирэхээр унцдаг. Энд ирэхээр унцдаг. Одоо ихэд энд ирчтэн тий. Тэгэхээр одоо яг энэ мэдээ дахиад хайп аваад дахиад дэше яваад байвал яваад байгаа. За эсвэл одоо ингээд ихэд зах зээл буцаад мэдээгүй намжин болчвол ихэд энэ хавда сайд байх тий. Эндээс ихэд price action харах маягтай байна гэж бодож байна. За бүр 4 цаг руу татаад харвал миний хувьд одоо л шорт арилж байгаа нээсэн яваа. Яагаад шорт арилж байгаа нээсэн гэвч өчтөр Instagram дээр reels орсон. За тэр reels-ийг үзээрэй. За энэ дээр зэрэг юм жижиг юм bearish маягийн pattern доош стэрсэн байна. Одоо энэ дэс дээр нь шорт арилж байгаа орцсон. Одоо бүр бага цаг руу орвол. За энд ингээд correction хөдөлгөөн орж ирж байгаа юм шиг харагдаж байна тийм үү? Тийә. Тэгэхээр эндээс мэ стэрцэн унсан тэгэхээр correction төлө орж ирээд онлайнхад 30800 за 31 орчим руугаа хүрэх боломжтой болов гэсэн таамагтай бол байна. Ягаад гэвэл энэ өсөлтөн дээр одоо нэг ихэрхүү correction буюу том цагаараа энэ ч өөр юм correction лөө засвар хөдөлгөөн болчих хэрэгтэй байна. Тэгэхээр нэг засвар хөдөлгөөн орж аваад засвар хөдөлгөөн нь өөрөө хаа нэрэд support авах боломжтой байна гэхээр за энэ түүхэн харуул эн чинь өөрөө мангар том шал байгаа тийм шал болжсэн тааз болжсэн эргээ тааз дахиад тааз буюу чи бараг 510 өдрийн дараа ханшин дээр ирсэн байна гэсэн 500 гаруй өдрийн дараа ханшин дээр биткойн ирсэн оноос хойш хамгийн өндөр хай дээр ирсэн за тэгээд оноос хойш их юм бол эн чинь бараг 200 гаад өдрийн том таазад шистрээд гараад ирсэн учраас одоо энэ дээр ийм хөдөлгөөлж байгаа гэсэн үг шал тааз солигдоод эндээс баярлж байгаа хүү энд тааз олжсэн тааз олжсэн тааз одоо энэгээд энэгээд спорт болох магадaltaй гэсэн үгнээс нэг 31 30 гэсэн нэг бүс дээр энэ хэд бол нэг дэжгүй correction хөдөлгөөнтэй би bullish бүтэ нүлэж байгаа гэсэн үг энэ хэд бол ер нь засвар хөдөлгөөн гэж юу вэ гэхэд тэгэхээр дөнгөс сая яг скигийн ярьсанчлан 510 хоногийн хугацаанд чинь зөвхөн ханшиг өсөлт байхгүй байхад одоо тэр доотлын ёролт төр ч юм авсан хүмүүс байгаа за энэ хүмүүс бол тийм баг хүн дээр авсан хүмүүс ч одоо 2x ч юм уу за эсвэл 1.5x ч юм уу хийцэн байгаа тэр хүмүүс бол одоо ингээд энэ одоогийн өсөлтийг за энэ өсөлтнөөс би одоо яаж анхны оролцоо хөрөнгө оруулалтаа гаргаж ихд хангалттай дүн гэж үзэж юм уу тийм өнцгөөсөө хараад одоо ингээд баг хэмжээний ажиллагаанд хийж зарж эхэлж байгаа гэсэн. Энэ нь өөрөө одоо ханшин дээр бас засвар хөдөлгөөн буюу одоо correction гэдэг зүйлийг үүсгэдэг гэж явд тийм байлээ. Тийм амьсгаа оныг дамжлалтай энэ чинь ингээд хаана энэ бол ингээд амьсгаа аваад өсөөд амьсгаа аваад өсөөд амьсгаа өсөөд одоо тэр одоо ингээд амьсгаа авалтан дээр нь хідвүлээ. Бас тачуу possessive дээр ороод байвал тундаачуу байх боломжтой гэж таамаглаад байгаа. За биткойн доминанс за тотал 2 дээр олон нэлээд олон бас альткойн хийгээ өсөхгүй гэдэг юм ярьсан. Тэр бас фундаментал мэдэн дээр бас ярьсан тийм. За альткойн дээр за дейлигээр харах юм бол нэлээд том channel дор дэрсэн байгаа. Дээрээ таацтай. Доороо юм том шалтай. Тэгэхээр хэд бол энэ дотор ингээд range хөдөлгөөнтэй яваад байгаа. За одоо ингээд харах юм бол энэ дотор за энд дэсэн support мөн нэлээд дээшлээд энд нэг юм сайн support байгаа. За энэ шал энд дэ шалтай энд дэ шал энд дэ шал энэ шал энэс тоош ерөнхийдөө ор сонирхолгүй байгаа. За дээр ярих юм бол ингээд 3 удаа шалгацсан. Одоо таазан дээрээс ерөнхийдөө price action маягийн хөдөлгөөн
хөрөмж яг эндээс дэшээс нэвтэлж харах байхгүй юу? Дэйлийгээ харах юм бол одоо энэ тэт 1 2 3 4 5 өдрийн турш одоо энэ хэсгээс дэшээг вик татсан ч гэсэн тэнд доороо хаагддаг гэж байна. Тэгэхээр бас төдийлөн энэ мэдэн дээр хүмүүс бас итгээд бүр амар хайплаад өстөөд байгаа юм бол бас харагдахгүй байгаа. Энэ дээр би үнэхээр буул маркет эхэллээ гэх юм бол энэ ерөөхдөө дэшээс стрэд яваа дэшээгээ таа зөвхөн 671 биллион доллар ийм волюм руу очих боломжтой харагдах. За тэгэхээр альткойн хизээ альткойн сизээ эхлэх гэхээр энэ сэтрээд за магадгүй correction орж ирэх үед нилийн альткойны bullish үе байх болов. Тэгээд дэшээс стрэч юм бол нилий. Одоо эдгээр альткойнууд бол нилийн дэшээс стрэд явчихна. За тэгээд мэдээж маркет өөрөөс хэрэгжих юм бол том таза харна гэсэн хэдүүлээ. Таза хараад нөгөө pullback үлээнэ гэсэн дүрний тайлбарсан те. Ерөөсөө яг энийг л үлээнэ гэсэн. Тааз болж ирсэн, тааз, тааз. Иргэгээ дахиад шал болохыг энэ төлөв орч чадаагүй шүү дээ. Эндээс орцсон юм л мэдээж одоо арилж байгаа нэлийн бариад swing mic-т арилж яах боломжтой харагдах. За биткойн доминанс явд болохоор за бүр би нэг юм сэрент хийгээд үтсэн. За сэрент хийгээд үтсэх юм бол ер хэдэл сэрэд дотор нэлийн сайн яваад байгаа. За ингээ харах юм бол энэ 22-9 сараас хойш энэ сэр ингээ бүрдсэн. За тэрнээс хойш ер хэдэл ингээ сэрэнийхэн дэлхийн parallel line-ууд дээр яаж харцсан байна? Голын 0.5 төвшин дээр яаж харцсан байна? Дэлхийн parallel line шалгасан. Дахиад доошо шалгасан. За доошо нэг fake out хийгээд буцаад сэрэн дээр орж ирээд энд pull back хөдөлгөөгээд дэшиг одоо сэрэний голын 50 төвшин дээр ирцсэн байна, тийм үү? Тэгэхээр Bitcoin dominance хэвд одоо нэг жоохон correction хөдөлгөөн бас хэрэгтэй гэж харж байна. Тэгэхээр correction хөдөлгөөн орж ирээд parallel line дээрээсээ өсөлтөө хөдөлгөөн орчих боломжтой болох гэсэн байдлаар хүлээж аа. Тэгэхээр одоо ихэд бол биткойны доминанс чинь биткойн руу орж иж байгаа мөн гэж лөө. Тийм. Энэ биткойн доминанс гэснө гэдэг ерөөсө хоёр шалтгаан байна. Нэг нь бол хүмүүс биткойн ихээр авч байна. Аа нөгөөх нь болонгууд биткойныг хүмүүс илүү бага зарж байна гэдэг. Тэгвэл одоо бол яг мөнгө биткойн руу орж иж байгаа хэлж байгаа. Аа тэгэхээр энэ үед юу болдог вэ гэвэл биткойн өс дууссаны дараа өсөл сайн явсны дараа одоо нөгөө large cap altcoin гэж явж байгаа. Тэр нь бол одоо нөгөө нэг томчлол биш одоо 200-аас одоо 10 тэрбумын одоо зах зээлийн market cap-тай coin гэсэн үг шүү дээ. Одоо BNB, Ethereum гээд тэд нар ч аа. За тэрний араас болонгот 10-аас 2 тэрбумынх нь өсөж эхэлдэг тийм. Хэрвээ bull market үргэлжлэнэ гэж үзэх юм бол та одоо яг ингээд large cap altcoin дээр position-ыг эзлүүл айгүй тохиромжтой цаг үе гэдэг үсэлт хэж байгаа байх. Одоо за нэг талаараа нэг юм жижиг гэн таамаг ингэж гарч ирж байна тийм үү тийм. Бүр том цагаараа гаргая гэвэл за нэг төр арилгач. Одоо нөгөө нэг хэдүүлгийн саний төр ярьсан хөдөлгөөнүүд энд харагдаж байна тийм. Нөгөө тааз болжсэн цаг маань сэтрээд энэ дэмжиж гэн буулаж байгаа нь үсээ сэтэрсэн тийм үү. Ингээс цаг бол бог хөлгөө оржод өстө хөлгөө орчихсон. Тэгэхээр яг хаа бүр том цагаар нь харах юм бол одоо энд үнс хөдөлгөөн байлаа гэхэд за энд арай жижиг гэн correction хөдөлгөөн ороод ирлээ. За тэгвэл дараагийн импульс хөдөлгөөн орж ирвэл иймэрхүү орших боломжтой байдаг. Тэгэхээр энэ оролтыг илүү нарийн болгох юм бол түрүүний сэрэг татж байгаа parallel line дээр нь тэгэж буулаж байгаа нь хүлээж агаад орчвол бас зүгээр байх боломжтой болов уу гэж хараад байгаа. Гэтэл энэ нэлийн эргээр маркетинг бол нэлийн хараад байгаа шүү. За нөгөө талаараа харах юм бол эн чинь өөрөө бас эвгүй ээ. За бүр том цагаар хараад байгаа гэдэг ойлгоорой. За энд юм шалтай, энэ шалтай, энэ шал. За одоо яг энд болжсэн момент энэ яг энд болцсон байгаа гэж байна те. Ирээ шалгаа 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 төсцөн. Тэгээ буцаж унаад нэг нэлийн том краш маягтай болоод өчигний төрүүний шинжилгээнд дэр ярьсан. Итгэл үншил төрүүлж агаад нөгөө ямар парти болдог гэлээ. Аа юу chop party гэдэг нь нэлээд марцсан тийм дээ. Chop party гэдэг зүйл нь одоо энэ дэр нөгөө хүмүүсийн мөнгийг одоо том value сэгсрэх тийм party маягтай зүйл болоод байгаа харж байна тийм үү. Эндээс нэлээд итгэл үншил төрсэн хүмүүс маркетинг өсчлөөгээ баялаад байсан. Урагцсан хороонаа гэдэг. Тийм одоо энэ ч ингээ дахиад буулаж байгаа нүс дэше сэтрэлтийн үйл хөдлөлгөө орж ирээд энэ чинь шинжилгээ гэдэг нөхцөлд зөндөө баа хийж агаад эндээс нэлээд том шок юм уналт орж ирээд тийм эндээс буцаад баяйлцсан байна. Тэгэхээр одоо нэг иймэрхүү хөдөлгөөн орж ичс магадгүй харагдаад байна. Надад бол сургалт явж магадгүй. Бид тэр урагсрах гэх юм. Тийм, ерөнхийдөө тэр хөдөлгөөн орж магадгүй. За, дээр нас энийг нэг копи дод үтсчээ да. За, ингэх юм бол арай маркетинг дээр яг адил хөдөлгөхгүй ч гэсэн ерхий чиглэлд адилхан байх магадaltaа тий. Тэгэхээр өсөлтийн хөдөлгөөн манд хэдүүлээ ороод ирсэн. Correction хөдөлгөөн ороод ирсэн. Одоо энэ жижиг өсөлтийн хөдөлгөөн маа энэ хөдөлгөөн. Энэ хөдөлгөөн маань одоо энэ орж иж байгаа юм шиг үсттэй гэдэг нэг юм хардлага бол байна. Тэгэхээр эндээс нэг том уналтын хөдөлгөөн орж ирчээд одоо ликвидит хамчаад өсөлтийн хөдөлгөөн орж магад. Тэгэхээр иймэрхүү жоохон таамаг гаргаад үзүүл зүгээр юм бол харж байгаа. Тэгэхээр бас нэг лайн татах юм бол
Төрөний одоо хэдүүлээ хэвтэй дээр яасан бол одоо юм нэг ташууд дээр явж байна те. Энд шал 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 сэтэрсэн тааз. Артист. Тийм үү? Одоо энэ чинь одоо ийм болж эхэлж штт. Энд орчсон үнцөлтний шарч магадтай гэдэг байдлаар харж боломжтой болчиход штт. Тэгэхээр энэ удаагийн хувьд яг доо бол мэдээж энэ дэр дээш хэвтэж учраас бас нэлээ. Яг баттай бол биш. Арай найдар байла багтай байх магадтай гэж хараад байна. Би энэ биений хараад үүч тэхөө. За биткойн дээр өөр ярих гэсэн зүйл чинь надад. А би нэг ярих гэж бодсон. За төр зур байчаар. За хаана би энэ дээр энэ холбонгийг гаргаад ирсэн байгаа. Аа. За нэг далтыг чи. За нэг далтыг чи бол энэ за weekly гэдэг л арч цай. За хамгийн ихний холбонг энд болсон. Хамгийн ихний хаалганг бол анхны хуваагт л байсан учраас за ингээд ерөнхийдөө бол за 4-ийг олдог байсан бол 2-ийг олдог байсан тий. Хуваагтад явсан. За энэ дээр ерөнхийдөө шууд төсөлтийн хөдөлгөөн маань бол хаалгангийн дараа эсгэ нэг sideway маяг тий weekly-гээр харж очиж энэ хооронд бас нэлээд 7 хоног өнгөрөөд энэний дараа өсөлт орчихсан ба. За дараагийн хаалгангаар болохоор нэг том уналт орчихсан ба. За нэг 2-оос 3 4 он 7 хоногийн уналт орж ирээд уналтын дараанаас өссөн ба. За сүүлийнх болохоор одоо яг бидэртэйг адилхан болж байна. Шараас олбор шардуу шилжээд энэ олбор шардуу шилжээд олбор шар дээр нэг том уналтын нөгөө төрөний хөдөлгөөн орж иж байгааз нэг том хөдөлгөөн хаалгийн өмнөх нэг уналт орж ирээд тэгэхээр хэдүүлэнд нь одоо нэг иймэрхүү зай байна шүү дээ одоо нарж байна энэ зай тэгэхээр одоо энд бол нэлээ их зай бол хэдүүлэнд нь байна ер нь бол тэгэхээр энэ уналтын хөдөлгөөн маань энд орж ирээд өсөх үедэ гэдэг надад нөгөө төрөний хардлага маань энд дээр бас нэлээ төрж ирээд байгаа одоо ингэ харах юм бол Хаалунг одоо хаалунг боллоо гэдэг одоо хүн болоо нэлийн хайптай байна тийм. Тэгэхээр хаалунг нь өөрө болохын өмнө нэг том савлгаан орж ирээд хүмүүсийн одоо нэлийн лонг гэсэн позишнуудыг хааж авч байгаад өсөлтийн хөлөнг орж ирэх үедээ. Тэгэхээр одоо энэ дээр бас нэлийн хөдөлгөөн том хцаа байгаа учраас нэлийн хас азанж байгаа нэлийн бас шорт арилж байгаа. Нэг гой гой боломж үүртэх юм бол нэг ороод авъя гэсэн нэг юм бодол бол байгаа шүү. За нэг ярих сонирхолтой юм байна. За би юм бид нэр Би энэ бид одоо нөгөө нэг зах зээл ингээд яг хөссөн болохоор одоо энэ сард биш юм ах 11 сард ямар нэгэн байдлаар лаунж пед зарлагдах болов уу гэдэг хүлээлттэй байвал байна л да. За би энэ бид дээр юм байгаа. За би энэ бид дээр хэдүүлээ бүр ханшиг баг энэ хэв тахтан таамаг хэлжсэн баха. Энэ хэв тахтан. Энд ийм хоёр шал байгаа юм байна. За энэ дээрээ үүсэх юм бол дайчгүй лонг орох боломжтой зэвгэж магадгүй байна. Ирэхдээ Twitter дээр хуалтчихсан санагч байна. Ухаад үзэл бас баяр гараад ирэх баха. За ямар ч гэсэн шал бол энд ойлгомжтой байсан. За энд нөгөө нэг таазууд маань энэ том фейк ауттай, энэ таазтай, энэ таазтай. Одоо нөгөө төрүний л яриад байгаа шинжилгээнд яваад байгааз. Дээш сэтэрсэн. Одоо нэг юм пул бак хөдөлгөн орж ирээд байгаа. Тэгэхээр татаад харч. За бүр баг сагруу нарлаа гараад арай илүү цэвэрхэн зурагданаа. За ингээ харах юм бол нэг иймэрхүү буулаж баттай үүсчихэд байгаа. За төрүний тааз маань энэ явж байна те. Тааснаас доошо унж оч хэрэг бусаад дээш татчихад байгаа. Унаад ирэхэд дээш татчихад байгаа. За энийг бол үүшлүүдэд татчихье. За тэгэхээр одоо миний хувьд бол би энэ бид нар харъя гэвэл за энд нэг таазууд байна. Энийг дэш стриг нүглэнэ гэсэн үг. Хэрвээ лонг ормоор байвал тэгтээ мэдээж биткойноо давхар харж агаад биткойн дээр хэдүүлээ чинь ийм их шинжилгээ дурдсан байгаа. За нэг цэвэрлэлчээ. За биткойнд нэг их батарейн маань ингэж яагаад дэшэ стэрчих юм бол за BNB дээр бас лонг орох дайчгүй бас цаг нэг их боломжтой харагдаад байна. За дээр нь одоо нөгөө маркет зэрэгж байгаа учраас түрүүний чинь нөгөө таамаглаад байгаа. Лонж бадны сураг дуулдах юм бол мэдээж BNB-ний огцом хаан шал нэлээ өсдөг. За тэрийг бол хэдүүлээ. Эндээс харч болж байгаа. За лонж бадын яг графууд ийм тий. Лонж зарлаа өсдөг. Лонж зарлахаар өсдөг. Лонч хэд зарлахаар өснө. За тэгээд лонч байд дуусах үе тань унаад байгаа тийм унаад байгаа. Тэгэхээр хоёр ярилцааны боломж байгаа тийм. Гэтэл одоо энэ удаагийн болохоор арай яг юу нондоо вэ гэхээр маркет өөрөө сэргэж байгаа учраас буцаад уналтын хөдөлгөөн маань бага орж иж магадгүй. Яагаад гэвэл эндээс BNB-г авцсан нөхдүүд энд цааш гараад л шүү дээ. Тэгэхээр маркет маань өөрөө сэргэжэр BNB-г ханш маань дахиад маркетад дагаад өсөөд байвал энэ маань өөрөө аюул ажгүй цэг болчих магадлалтай учраас бас зарлалтын хөдөлгөөн дараагийн лонжууд дээр л бага орж магадтай юм болоо гэж хараад байна. За ингээд бас энэ дээр бас би зурцсан байгаа. За ихэд бол кэндлууд нь бол дээрээ хагаад гарч байна тий. Дээр
daily candle одоо дахиад дараагийн candle дахиад дээр агт юм бол маамагдгүй. За би ер нь бол leverage дээр арилжаад одоо зөвлөхгүй. Ер нь бол аль spot маягтай. Арилж байвал spot бол ингээд stop loss байхгүй шүү дээ. Алдагдлаа хүлэн хүлээтэл. Тэгэхээр хэд нэг иймэрхүү арилжаа хийчихвэл тэг юм болов гэж хараад байгаа. За ихэд энэ дугаарыг бол нэлээд биткойныл задлаад ингээд ярьчих гэж бодсон юм. Бусдууд нь бол ерөнхийдөө бол дагаад явах бах. За тотал хоёрын хувьд бол задарсан тохиолдолд бол энэ альткойнууд дээр бол тэгж боллош дээр хүлээж агаад лонг ороод байна. За тотал маркет кап бол том таа зэрцэн хэдүүлийг хүлээж байгаа зүйлийг үхэр дараагийн том мэдээ гарч ирлээ. Пул бак хөдөлгөөн үлэнэ л гэсэн ийм боломжууд байна. Одоо нэдэж лонг орч чадаагүй хүмүүс нэлийн энэ дээр бол нэлийн фом орсон шүү дээ. Одоо намайг л орхиод өсчлөө гэдэг. Чамаг орхиогүй гэдгийг бол одоо энэ л хүлээндээ. Тэгэхээр хэдэн энийг бол нэлийн хүлээж агаад тэгж лонг арилж яа гэдэг бол одоо энэ хідэ бол тэгж болов. За дээр нь нөгөө анхаарах бас бидний нөгөө нэг гэдэхийг сэтгэл хөдлөөр хандаад байгаа зүйл дээр нөгөө түрүүний но bull trap маягтай байгаад байгаа шүү те. Томчууд маань маркетинг сэргээ сэргийж хаад нэг том онд үзүүлчихэд буцаад өсчих үү гэдэг бас тэр харыг бас өөр өөртөө байлгаж явах зүгээр юм болоо гэж бодож байна. За ингээд манай technical analysis юм болон мэдээ мэдээллийг сонсч хүлээж авч үзсэн та бүхэнд баярлалаа. Баяр та. Миний ам цангаж шүү ундааны мөнгө явуул. Хатгш. Гэтэ энэ бас юм уу шүү. Халуун гоё юм лээ.